тутмын мэдээг хэдлэн боллоо. Студид төлөвч Аринцол мэдээлэл хүргэнэ. Монгол улсын арчилсан шинэ үндсэн хууль батлагдсны 27 жилийн ойд зориулсан үндэсний бүхэн барилдааны 1992 оноос хойш уламжлал болгон зохион байгуулагдаг. Энэ жилийн барилдаанд улс аймгийн алдарцалтаа 256 бүх зод төллөө. Энэхүү барилдаанд Ховд аймгийн Буян сумын харьяат Ховд бүхэн дэвжээ. Нийслэлийн хаан улс дүргийн онцгой байдлын хилтэс зорчигч тээврийн нэгдэл компани Од группийн бүх Монгол улсын харцаг орхигын хангай 85 дөрвөлж Ховд аймгийн Ховд сумын харьяат Скватра аймгийн онцгой байдлын хилтэс Химон Construction компани бүх Монгол улсын авраг намсраа жоогийн Батсүр үзүүлсэн байна. Энэ сарын 12-ноос 13-ны шилжих шөнийн 1 цаг үед Баянзүрх дүүргийн цагдаагийн нэгдүгээр хилтэс одон болж байгаа тухай дуудлага ирсэн байна. Экстрачи мэдээлснээр дуудлагын дагуу Баянзүрх дүүргийн цагдаагийн нэгдүгээр хилтэсийн албан агчид Баян Монгол хороололд очиход цагдаагийн ерөнхий газрын дотоод хяналт шалгалтын хилтэсийн урандаа Ариун Бат нийслэлийн цагдаагийн газрын хэв журмын хилтэсийн дэд хурандаа отхон жаргалнаар Ариун Батын гэр согтууруулах хундаа хэрэглэж байгаад хоорондоо маргалдан зодолдож улмаар нэгнийхээ толгойд гэмтэл учруулсан байсан байна. Гэхдээ гэмтлийн зэрэг хайрцангуй гай гүгдийг сөрүүлж мэдээлж байна. Хэргийг өдгөө Баянзүрх дүүргийн цагдаагийн нэгдүгээр хилтэс шалгаж байгаа тэд хувийн шинжтэй маргаанаас очи хоорондоо нудраг зөрүүлсэн байна. Хятадын зүүн өмнөд нутагт үрсний уурхайд осол болж 21 хүн амьдсан тухай Синхуа агентлиг мэдээллээ. Гуанчжоу хотын Мачан уурхайд мягмар гарагийн үдшийн хэлбэрэлт болсон байна. Тухайд уурхайд 83 уурхайч ажиллаж байснаа 58 гарч чаджээ. Аврах багийн ахлагчийн мэдээлснээр уурхайгаас нас орсон 21 хүний цогцыг гаргаавсан байна. Өөр 4 уурхайчны гэр чанх ажиллагаа үргэлжлүүлж байгаа юм байна. Уурхайн хорон ажилт янз бүрийн гэмтэл өртөл авч эмнэлэгт хүргэсэн байна. Үүнтэй зэрэгцэн Хиоланция мужид бас нэгэн уурхайд болсон ослын дараа аврах ажиллагаа үргэлжилж байна. Даваагарагт гарсан ослын дараа 25 уурхайчнаас 7 хүний амийг наварч чадсан байна. Үлдсэн 18 уурхайчныг аврах ажиллагаа үргэлжилж байна. Хятадын цагдаагийн газраас Жансу мужид 145 орчим хүүхдэд халдварт саагийн эсрэг хугацаанд дууссан вакцин тарьсан эрэгт мөрдөн шалгах ажиллагаа явуулж хэлсэн талаар Даваагарагт Global Times мэдээллээ. За хүүхдүүдийн эцэг их оршин суугчид өнгөрсөн баасан гарагт мужийн захиргааны өмнө цугларч улмаар замын хөдөлгөөнийг хааж нийгмийн эмх замбрааг байдал үүсгэн эсэргүүцлээ илэрхийлсэн тухай Хятадын коммунист намын өдөр за өдөр тутмын ардын өдрийн сонин хэмээн сонинд бол мэдээлсэн байгаа юм а. Цагдаагийн албаны их сургуулийн мэдээлснээр энэ хэрэгтэй олбогдуулан 3 хүнийг баривчилсан байна. Хүүхдүүдэд өнгөрсөн оны 12-р сарын 11-ний өдөр хугацаанд дуусан халдварт саагийн эсрэг вакциныг 1-р сарын 7-нд тарьсан бөгөөд орон нутгийн засаг захиргаанаас энэхүү асуудлыг суудлах тусгай баг байгуулсан байна. Энэ хэрэгтэй олбогдуулан нийт 17 хүнийг шалгаж байна. Английн Watcher Close сайтэд судлаач нэрмэлсэн дэлхийн хамгийн ухаалаг хүмүүстэй улс орнуудын рейтингийг нэгтэлжээ. Жагсаалын Япон улс төрөл, Швейцар, Хятад, Америк нэгдсэн улс, Нидерланд тутолсон байна. Орос улбаныас дэлхийн хамгийн ухаалаг 25 орны жагсаалын 6-д орсон бөгөөд Watcher Close сайтэд нэгдсэн байна. Япон, Швейцар 3 хэмжүүрээр хамгийн өндөр байрны бичгдсэн байгаа юм. За Хятад улс IQ шалгуур үзүүлэлтийн ачаар 2-дугаард орсон бол Америкчууд хамгийн олон ноблийн шагналтуудын хаачаар жагсаалын 4-д орчээ. Ноблийн шагналтуудаар Орос улбаны улс 8-д орсон байна. Харин дунд сургуулийн боловсролын хувьд 6-д орсон үзүүлэлтэд гарчээ. Цаг тутмын мэдээ танилцуулга өргөжлүүлэн цагаан гарагийн мэдээлэл хүлээн авч үзнэ үү.